онцлогоо бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо та бүгдийн өмнө Happy 31 нэвтрүүлэг дэлгэхэд бэлэн болгох тань. Хөглөө ах өрхөнд үзэгчтэй та бүхний шинэ жилийн баяр зориулсан Happy 31 нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Монголын урлагийн салбарт аль хэдийнэ өөрсдийнхөө нэрийг дахиалсан гайхалтай цаг уран бүтээлийн эзэд болсон эрхэм хүндтэй зочид маань хүрэлцэн ирсэн байна. Өдөр хамтдаа зочидтойгоо танилцгаая. Монгол кино ертөнцид шинийг түүжээлэгч Аранжин продакшны алдарт уран бүтээлчдийг онцлон өрлөө. Аавынхаа үйл хэргийг бахархалтай өргөжлөж 2025 онд ардын жүжигчдийн иргэний бүл нэмсэн авьяаслаг жүжигчин Оюн Бай. 40 жилийн турш урлагийн халуун фронтод эмчээр зүтгэж залуу уран бүтээлчдийнхээ түшиг булгуурн болж яваа Монгол улсын гавьяа жүжигчин Золбот. Дөрөв бүхний тултал нь амьдруулдаг Монгол улсын гавьяа жүжигчин Бадбаатар. Тодмогны Монголын уран сайхны киноны түмэн хэмээх уяац залуугийн дүрээр ард түмэндээ танигдсанаас хойш олон гайхалтай дүр бүтээсэн соёлын тэргүүний ажилтан жүжигчин Дорж Тав. Чаргээг Бүүе зэрэг Монголын уран сайхны киноны дүрүүдээр олонний талархлыг хүлээж буй жүжигчин Жид Жалам нарыг Happy 31 онцолж байна. Ерөнхий ивент тэтгэгч Наран Групп таны хамгийн сайн сонголт. Ивент тэтгэгч Mobicom My Mobi хэрэгтэй бүхнийг багцлав. Хамтрагч Practical даатгал хамгийн найдвартай хамгаалалт. Хамтрагч Жүрүр аз жаргалаа хуваалцъя. За та эдлийг болохоор жоохон бие баригдаастай байна шүү. Хуучин бол өөр хүмүүс ороход бол нилээ ингэж алчигнаад байсан чи одоо харин жоохон багш маш. За юу ярих вэ? Юу ярих бодох вэ? Ярих вэ гэсэн. За 2025 оны хувьд одоо дүгнээд ярил ямар шүү жил болов юу болов? Тэгээд арай л гэсэн юм да. Ямар баялаар юм бэ? Шууд бөмбөгөө ингэ шиддэг. 25 он бол үнэхээр гайхалтай жил боллоо. Миний хувьд ч тэр драмын театрын хувьд ч гэсэн тэр их сайхан жил болсон. Бид нар тэгээд энэ 25 онд Унгар улсын наадамд оролцоод, олон улсын тийм наадамд оролцоод, амжилттай сайхан оролцоод Монголынхоо нэрийг гаргаад ирлээ. За тэгээд олон сайхан уран бүтээлүүд дээр оролцлоо. Энэ бүхэн бол бидний одоо баярлууштай сайхан өдрүүдийн нэг оноод энэ оноо үдж байгаагийн одоо илэрхийлэх хаа гэж бодож байна. За жижигч юу сайн сайхан 25 оны. За ямар ч мөгдөөрэнд нь шинэ жил болох гэж байгаа гайхалтай сайхан үчийн мэндийг хүргэе. Тэгээд миний хувьд л одоо 25 он хамгийн онцлог уран бүтээл гэх юм бол одоо яг энд сууж байгаа энэ хайртай хүндэлж явдаг хамгийн хайртай ах эгч нартайгаа одоо нэг уран бүтээл дээр орж ажилласан байгаа. Тэгээд тэр уран бүтээл маань ч гэсэндээ одоо энэ хүмүүсийн манд хувьд их чухал их дурсамжтай тийм маш том уран бүтээл байгаа. За тэрийг бол ярина. Тэгээд мөн л адилхан бас өөрийгөө шинэ зүйл дээр сойсон уран бүтээлийн ол зомог ариун юм сайхан жил байлаа. Шагнал авсан тийм үү? 25. Оо тийш дээ нэрээ. Гайхалтай сайхан юм аа. Гол юм марцсан шүү дээ. Тийм. Саяхан нөгөө энэ жил Монголд кино урлагийн салбар үүсч үзсэн 90 жилийн баяр болж байгаа. Тэгээд энэ баярт тохиолдуулаад одоо кино урлагийн салбарынхан маань л тодорхойлсон бах. Одоо хөдөлмөрийн хүндэт медалаар тодорхойлоод тэгээд төрийн ордноос одоо ерөнхийлөгчөөсөө гардаж авсан байгаа шагналаа. За залбуудахын хувьд 25. Гурван хөтлөх сууж байгаа юм шиг болчих гэдэг тийм. За 20 тэгвэл амартай хаа. Онцгойлоод хэлэх юм бол одоо бас бид нар бол тэр дөрвөн орны хамтарсан одоо Батхан гэж киноны зураг авалтанд яваа дөнгөж сайхан нээлттэй хийлээ. Одоо Монголд одоо бүх кино театруудаар нээлттэйгээд ингээ гарч байна. За бас дээр нь одоо дөнгөж жилж байна. Монгол киноны одоо 90 жилийн ой гэдэг бол одоо маш сайхан боллоо. Одоо бүхэл ахмадууд одоо уулзаагүй олон жил болсон ахмадуудаа нэг дор ингээ харахад бол үнэхээр бас сайхан байлаа. Бас орончтой хамтарсан бас эвдрийг дурсамж гэж бас нэг уран сайхны кино дөнгөсөө бас нээлттэйгээд бид хэвээр гарч байна. Гэх мэтчлэн олон сайхан уран бүтээл одоо урссан олон сайхан бүтээл нээсэн ийм сайхан он болж байна. За дождаг ах сайн сайхан юм. Бид хоёр бол нэлээд хэдэн жилийн өмнө солиод их кинон дээр би яг зураачийн туслахаар гэхгүй ер нь яг бүгднийх нь туслах байсан баг. Явж байхад тэр яг уулзаад хамт нэг уран бүтээл дээр суугаарж ирсэн юм байна. 2025 он гэр бүлийн маань хувьд ч гэсэн ажил уран бүтээлийн маань хувьд ч гэсэн сайхан жил байлаа. Тэгээд энд сууж байгаа бид 5 маань нэг кино нэг уран бүтээлд орсон.
сайхан кино болсон баха болох баха гэж найдаж байгаа. За энэ киноны мань зохиол бол одоо 35-6 жилийн өмнө бид дөрөв Золбоот Батбаатар оюун дээр бид дөрөв залуу байхдаа бас тоглож исэн. Ийм жүжиг. Тэгээ одоо энэ олон жилийн дараа дахиад кинод дэлгэцэн дөрүүлээ. Ингээд хамтраад энэ жүжигээр ингээд явж гин гэдэг бол бас дотроо бас л их сайхан санагдж байлаа. Энэ киноны зураг авалтан дээр хийж байгаа юм. Төрүүн биений хэлээд яасан адгийн нэр авгаагаа магтдгаа гэдэг шиг л одоо гэр бүлээ ярих дуртай. Тэ ажил төрөлгөн сайхан ч гэсэн бас амьдрал гэр бүл маань одоо сэтгэл амар сайхан байхаар сайхан байдаг шүү дээ. Гэр бүлд маань олон сайхан үйл явдлууд дар дүүрсэн сайхан жил байлаа гэж л одоо хэлээ да. Отоо дарахын үе сонь сайхан юм. За ямар ч үсэн 50 ер нь 50. Ямар ч үсэн өнөөдөр энэ нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчдийн өнөөдрийн халуун мэндийг хүргье. Танай баг хамт олон ч гэсэн баярын мэнд хүргье. Яг ингэж дүгнээгүй явж байгаа юм байна. Гэлээхтэй сая бодлоо. Яг уу хэд хэдэн 4 уран бүтээлд 25 онд оролцлоо, тоглолоо. Би өөрөө бас зохиолын сургалт багшилж байгаа хэдэн хүүхдийн амьдралыг шийдэх энэ асуудал дээр бас нэг жилийн өнгөрөөлөө. Ажил маань үр дүнтэй, амьдрал маань бас гэрэл гэгээтэй юм бүхнээр уран бүтээл маань ч гэсэн гэрэл гэгэлэг юм бүхнээр дүүрэн сайхан онжил болж өнгөрлөө. Манай нэвтрүүлгийн бас нэг онцлог эрсэн зочддоо жижигхэн гинтийн бэлэг жижигхэн сюрприз барьсан байгаа. За тэрийг бол одоо бит хоёр ч өөрсдөө хаана байгааг нь мэдэхгүй. Ер нь бол энэ студи дотор ингээ байрлалцсан байна. Хайрцаг гэж энэ шүү. Энэ бол гал хэрэг. За энэ чанар Энэ манай ивент чи. Ивент Сваски. За тэгэхээр одоо босоод хайш. Хайч. Ойрхон байгаа. Одоо энэ хоёр гацуураас л хайгаад үзчих. Энэ гацуур дээр л байна. Зурн дээр нөө ширээ авцаа бөөд тэнийг олж авах юм уу тий? За тэгээд яг юм одоо энэ ойрхон энэ өмнө ёроол дөрөв сүлжээ. Оо жижиг харцтай. Түрүүч болох юм уу? Айсаа хамаагүй. Ер нь бас өөр өөрсдийнх нь нэрийг бичсэн байгаа. Жижиг хайрцагтай юм байна тий. За. Ер нь их л ойрхон байгаа. Ер нь энэ дөрв болоод очвол үрдсэн минийх байх бол. ба ер нь бас зөв тактик хэрэгэлж. Дэрэгчи. Ой, би танихыг олчлоо. Хүү би олж штэ. Аа, таны бас ойрхон байгаа юм байна шүү. Тэгвэл миний энэ бас Босчих бодхотлоо өөрийгөө олж ирсэн. Нэг бол одоо яг нүдэн дээр бол байж л байна. Ганцхан хайрцаг татхтал би өөрийгөө олчихлоо. би өөрийгөө олчлоо. Үрдсэн Одоо ханих үлдлээ. минийх үрдсэн байгаа. Тэр Олсон нээж болохгүй. үрдсэн бүгдээрээ минийх юм байна. За шинэ жилийн бэлгээ гацууран дээрээс олоод ирлээ. Занаа дотор чи болоод ер нь нэгэрээ. Нэ нөө. Ер нь асуултууд байгаа. Эвент тэгч. Мерси маань байгаа. За мерсиээс манайх бас ундаа суугаараа хоолоо байгаа. За таны юу чинь? Энэ ингэж байх шиг байна. Нөгөө бид нар дандаа чи урагш ингэж удаа өрөвчөд харагдахгүй байж. Та оны зорилгоо 100% биелүүлэхэд хэдэн хувийн нөөц боломж үлдээд байна вэ гэнэ. Ажил амьдрал биелэгдэшгүй ажлууд зөндөл байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгтээ зэрэг одоо бол мэдээж одоо 25 онд биелгэж амжаагүй ч гэсэн 26 онд биелүүлнэ гэдэг. Тэгэхээр одоо бол биелүүлж явж байгаа гүйцэцэн гэж үл хэлэхэд үл хэцүү. Альва хүний ажил юмд бол гүйцэж явна гэж цааш үргэлжилж явдаг болохоор 25 оныход ер нь гүйцэцэн 26 онд дахиад дутуул гүйцэн л гэж бодчих шүү дээ. Зөв амар гой хэлж байгаа. Аюу гой хэлдэг. Хүмүүс дандаа за одоо 20% дутуу байна, 10% дутуу байна гэдэг. Тий, ямар цаашаа явах гэж ухааны философитой хэллээ хаа. За одоо шоколад идэж бол. Та 25 онд сошиал орчинд өрнөж буй санал бодлын уралдаанд идэвхтэй тоглогчийн байр сууриа хадгалсан хэвээр байгаа юу? За сошиал идэвхтэй байна уу? Ер нь өөрийнхөө хувьд бол сошиал орчноор бол би өөрөө тийм идэвхтэй хүн биш. Өөрийнхөө одоо уран бүтээл гэдэг нэг юм тавьдаггүй, тоглосон ч тавьдаггүй нэг тийм хүн байгаа да. Яг зөвөр мэдээллүүдийг бол зарим тохиолдолд хардаг. Сошиал орчинд айгүй идэвхтэй баймаар юм бэ гэдгийг бол одоо ер нь ойлгож байгаа. Тэгээ эх жилийн 26 онд бол энэ идэвхтэй байхаар
бодно явна гэж бодож байгаа. Би байр сураа би хадгалнаа гэж нөхөж хадгалнаа гэж. Тийм нөхөж хадгална. Тэгээ бас Төлөвлөгөө 5 давуулан биелүүлнэ. одоо яг энэ доор дараагчийн Instagram болон Facebook-ыг байрлуулах болно. Их хичээлээс идэвхтэй ашиглах тул та бүхэн бүгдээрээ дагна уу. Зөв Би бас ихтэй ашиглая. Минийхийг Тэгээ тавьчихаа. 2025 онд төлөвлөгөөнөөс 100% эсрэг эргэсэн. Зөө. Бүтлгүй мөртлөө нэхин санахад инээдтэй тийм үйл явдал байсан юм. Нөгөө гадагшаа бид нар чинь явна гэж аюу өөрсдөө бэлддэг штеп. Аяллаар юм уу одоо ямар нэг ажиллаар явахдаа амар бэлдээл, хувц сунраа бэлдээл, биеэ бэлдээл, бүх юмаа бэлддэг те. Юу ч бодоогүй байж идэл гит нэг өглөө босоод чинь өнөөдөр орой ниснэ болоод тэгээд ямар ч бэлтгэлгүй байж байгаад явсан. Тэгээ хаанаас явсан гэхээр яг нөгөө лагер дээр байж байгаад явсан тэндээсээ шууд тэгээд Усан ч жараагүй. усан ч ороогүй заяа. Тэгээд тэрнээс гадна нөгөө тэнд нөгөө хонь янзлсан ингээд юм хоньны нэхээ ноос моостай зурлаад надаас ер нь нэлээд тийм нэхээ үнэртчихсэн юм билээ. Монгол үлэртэй гэсэн. Яг нэхээ үнэртчихсэн. Монголоо аваад онгоцсон. Би тэрийг юу ч мэдээгүй. Би ингээд охинтойгоо нөхөртөөгөө гуруулаа заяа. Бид гур ер нь тэр чигээр нэхээ үнэртүүлсэн явж ийснэ мэдээгүй амар өөрсдөө ихтгэлтэй онгоцны бодлоор яваал онгоцны дотор яваа. Тэрээд хизээ мэдсэн чинь солонгосын яг онгоцны бодлоор очиж мэдсэн. Яаж мэдсэн гэсэн чинь ингээд би ингээд урд нь ингээд гараад алхаж гинэгсэн чинь манай нөхөр тэгж байгаа. Нэг юм яг юм танил нэхий үнэртэй явцсан гинэ. Тэгэхээр ингээд чи намайг ингээд хөдлөж үтсэн гинэ ингээд. Тэгсэн чи би ингээд урагшааж ингэсэн чи бүр яг ингээд яг нөө хоньны нэхий үнэрч юм гинэ. Чамайг хөдлөхөр үнэр нь Намайг Зүгээр өөрөөгөө зөөлдөж хэлээд байна. Үгүй нэхий. Тэгээд яна ингээд ер нь нэхий үнэртэйсэн юм байна те мэ гэчээд нэг анзаарахгүй өөрсөнд үнэртэхгүй болохоор утаа үнэртдэг чи бид нар натурж яваад ирэхээр нэг тиймдээ аргалын утаа мутаа тийм үнэр. Тэгээд тийм угаар. За уцаасаа. Бидний болохоор яг Солонгост бас ингээ манай нэг хоёр найз тосч авсан байхгүй юу. Тэгэл уулзаал за сайн авч ирсэн юмсуу гээл тэрхүрэлдээл. Тэгээ усанд орчоод гараад ирээл нөгөө хувцас солиод өмсгсөн чинь бүр яг угаар үнэртэж авч нөгөө утаа. Тэгээ хүү яана ийм үнэртэй яваад исэн юм гэсэн чинь би хэлсэн штэ нэхээ үнэртэй тайна гэж. Тэгэл яг тэр ойг ингээ бодонгууд яана ингээл бүтэн онгоцны буудлаар дүүрэнтэй хүмүүсийн хажуугаар зүрхтэй ингээл нэхээ үнэртүүлээд амар өөртөө ихтэй алтгаадсан. Тэр л яг айгүй үнэттэй санагдаж байна. Дараа бодох. Би одоо стендээр явуулахгүй л. Одоо ер нь солонгос руу явахдаа бэлэн л байж их юм байна. За нөгөөх чинь Нэхний солон шүү. Та 2025 онд хэдэн удаа онгоцны тасалбар худалдан хэдийн чандад аялсан бай гэн. Бараг жилийн арай хүрэхгүй жилийн өмнө нэг солонгос руу нэг 10 тоног явж нэг сайхан цөөхөн ч гэсэн сайхан амраад ирсэн. Илүү гадаад гэхээсээ илүү энэ жил харин 10 аймгийн нутгаар Монголдоо бол сайхан явлаа. Одоо би ч одоо хүнд юм өргөж чаддгүй хүн зүрх муутай. Тэгтэл дугуйхын зовлон үзлээ. Дугуйгаан тайлж чаддгүй юм байна. Ингээд бяр өрөхгүй гар өргөөд хүн зогсдгүй юм байна. Авгаагаа явуулсан чинь гар өргөнгөө зогсоод ирдэг юм байна. Тэгээ бууж ирээд дугуй могог юм сольж өгөөд бас сайхан түүхтэй байд юм байна. Шавар усан сууж үзлээ. Яах учраа мэдэхгүй. Одоо ястаа Угааг авч явж юм байна. харин дээ. Үгүй просто айгүй халамжтай энэ уушлаар дундуур нэрчлээ. Би өглөө босол ирэнгуут чинь сүйтэй цай чамдсан. Тэгээд хийцтэй бар тэгээд нөгөө шар тостой. Тэгээд нэг цай уугаа. Тэгээд борцог морцог арцсан орж ирж байгаа юм чинь. оо даварцсан. Үгүй хайртай бро. Яг хөтөө зүгээр Тэгвэл яа дугуй тайлж идэх тий. Голын дэргэд ирэнгуут шууд юу машинаас уур гаргаж ирээл тэгээд нөгөө загсыг чинь барайл тэгээд шараал тийш гэрчил гээл авчих. Тэгээд авгаа яваа. Тий. Ястан ичж өгөөд. Үгүй яста бараа. За ямар ч лээс нэг нь гадаад явах юм бол их сайн бэлдэх нэ, нэг нь дугуйгаа их сайн бэлддэг болох нэ. Тийм байх. Тийм байх. За готодрах асуулт юу чи? Миний асуулт. Хүмүүс яриг сонсч өөрийнхөө юм болоос бодохгүй явчихсан. 2025 оны хамгийн гайхалтай, хамгийн шоконд оруулсан үйл явдал хэддүгээр сард хаана тохиосон бэ? Бид нар чинь кино драмын ангид байхаас эхлээд үргэлжсэн дөрвөн гэр бүл байд юм. Одоо манай золбот, алтан гэрэл, Пүрвийн болцох гээд одоо цэрэн давг, цэвэр авдангуй дүү нэг юм гэр бүлийн найзууд байдгийг. Тэгээ тэр уулзалт маань 8 сард болсон юм.
40 жилийн минь ойлгуулж юм байна шүү дээ. Тэгэхээр сандгийн та. Гівгэн сандгийн. Тэгэл бөөн дурсамж эхэлнэ үсттэй. Тэр чинь бөөн л одоо. жилийн дурсан гэдэг чинь. Бөөн сэтгэл хөдлөл, бөөн дурсамж. Тэр бол гайхалтай сайхан өдөр байсан. Гэрт хамаг юм одоо оруулаад тэгээд нэг хондог өргөхгүй л нэг жинстэй юм бариад яасан чинь л өөнөр нь тийм биш л юм байж тэгээд ингээд. Тэр бол маш сайхалтай, гайхалтай тийм өдөр байлаа. Бид дөрөв уулзсан гол үгүй чи 40 болцсон юм гээд нөгөөдөл чинь ингээл тэгэл сая бид нар уулзж байгаа байхгүй. Гинти юм болсон биз дээ. Гинти юм болж байгаа. Тэгтээ гинти юмд Батбаатар цочирдно гэж Тэгээ хамгийн гол нь одоо орон нутгийн театруудаа бүгд ирсэн байхгүй. Баяуулгын театрын найруулагч, Усын театрын найруулагч, Өмнө говийн театрын найруулагч гэдэг манайхан ч тарцсан байдаг. Бүгд ирсэн байхгүй. Сая би ингээд давгааг нэг дутуу хэдэ тооног ярьж байхад 18. Одоо 35 6 жил юм бас л 40 жил болчихж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд багийн өвтөр дөнгөж одоо багшийн дэдийн кино драмын дэд өгсөд Арвин чатагт урилгаар битэр очиж байгаа. А манай ангит бол одон чимгээр болохоор хөөгц зурлагчийн театрт урилгаар очив. Тэгээ ингээд давгаа идэж Арвин чатагт байсан. Битэр чинь шинэ төгсөд очсон. Тэгэл лавсраахын дотоо хэдэ дооны залуу гиндэн гэдэг дүрийг би авчихсан. Хөгшин гиндэнгийн одоо манай сэдэдгой авчихсан. За давгаа бол тэртээ дөргөө бүрхэгдэндүү гэдэг дүрээр юм бол явж ирсэн хүн. Тэгээ ингэ байжсэн чинь баг 40 жил болоод ингэ байжсэн. Гинтгэл одоо энэ дэвгийн манай оператор Гуин гэдэр л ярьлаа. Та дутуу хэдэ тоглож ирсэн байж тээ гэсэн чи тий гэдэг гэсэн чи гиндэн тоглож ирсэн мө тий. За одоо бид кино болох гэж байна. Уран сайхныг аль байсны эрхтэйгээр одоо бүх эрх мэрхийг авцсан. Одоо та бол ингэ гиндэндээ тоглоно гэхээр за ашгүй. Хөгшин гиндэндээ өсчихгүй баха. Залуу гиндэндээ гээд. Гэхдээ 40 жилийн өмнө би залуу гинтэн тоглож байсан. Одоо ийм сахал үстэй яаж би залуу гинтэн тоглох юм бэ гэсэн чи болно хаа. Яаж гэсэн чи за та сахлаана жоохон богиносгочаараа будчаараа тэгээд ингээд болно гэд. Тэгээ хөгшин гинтэн хийм бэ гэсэн чинь лав гах. Усын театрын 40 жилийн өмнө залуу гинтэн тоглож байсан гинтэн 40 жилийн дараа дахиад залуу гинтэн тоглоно гэдэг нь надад бол их сайхан дурсаж байсан байхгүй. Тэгээд уран сайхны кино бас одоо би тавуулаа тоглож одоо зуны одоо натурт зун намрын натурт явсан бол давга дараа багийнгоор жиж үтэр болохтойгон зэрэг өвлийн тийм хэцүү цагт нь битээр энэ зурганд жаргалтай үед ийм гурав хамаг юм тэр хүйтэнд нугалсан ус цастай үед Ачааны хүндийг өгч явсан. зунжингаа хон хагалж идсэн гурван хүн байна. Тийм биз дээ. Тийм үнэ. Нилээн заргалдаатай байж. Тэгэхээр энэ бол их гоё дурсан. Хойд одоо дараа ихчийн тоглож исэн, ажиллаж исэн дүр дээр сая би ажиллаж байгаа байхгүй. Дараа ихчийг ажиллуулах гэсэн чинь дараа ихч заавгүй. Шингэн жимс гранин. Бага сахартай ч илүү амттай. Big Boards Original Cola. Таны баярын ширээг жимэх төгс сонголт Bottega. Дараагийн манай нэвтрүүлгийн дараагийн буулан тэнд харагдж байгаа дартсыг харж байна уу? За харж байна. За тэр дартс руу нэг хүн 2 удаа шидэх юм. Гол зорилго бол тэн дээр байгаа тоонуудыг биш зургнуудыг онох зорилготой. За. За тэр зургнуудын ард онсон зургныхын ард за шийтгэлж байгаа. За эсвэл манай энэ тэтгэгч нарын гарын бэлгэж байгаа. Ямар амтэн дээр гоё бэлэг байж болох вэ? Мэдхгүй одоо хаа одоо Ян цан зэт юм бэлээ. За таньс гэлгүй. Надаас эхлэх юм. Тэгээ яг нар зөв гэдгээр Сүүл шавтарч юм. мандах нарны зөв суулсан болох. Эхнээсээ явчуул яадаг юм бол. Яг багийн сэтгэн зөв байхгүй. За би босчоод байна. хайд үлчээ. Арайхан сүүлтэй яваад. За энэ зайн эндээс юм бэ. Ингээд байвал өнөөдөр чиг шидэж. Жон дээш юм шүү. Өө. Жон дээш юм байна хаа. Гурван сум тавьж байгаа юм уу? Онохгүй байна харин. Ингээд байгаа биш үү? За хамгийн Тоогохгүй энэ да. Байхгүй. за дахиад Оноогүй. онтлоо шидэж та хаа. Онцлоо шидэх юм уу? Ямар нэг аль нэг нь явуулсан аав. Заавал онох хэрэгтэй юм. Заавал шийтгэл өгөх гэж байна. Зүгээр онохгүй гэдэг юм байна. Бидний нүдний хараад өнгөрсөн юм байна да. За гэринч. Дайсны талын нөхрийг аваач. Болоо өстэй. Гарын бэлэг. Яа, шигүү. Нэвтрүүлгийн өвөнд тэтгэгчийн гарын бэлэг. Доор нь юу гэнэ бүх хувцас тайлаад бүжиглэн юу гинэ? Бүх хувцас тайлаад Бүжиглэн гинэ. даалан дээр эргэнэ гэж. Даалан дээр. За өвөнд тэтгэгчийн гарын бэлэг юу яашаа. Аран группийн зүгээс. Баяр үргээ. За дараагийн хүн. Лавга. Ер нь царайдагтуу шидүүлээ. Их аимшигтэй байж магадгүй юм байна. Тэ доотлоо охин бол юус Юу дагуулж юм юус бэ? дагуулж ийж вэ? Дахиад шидэж. Үгүй юу? Оо за. Ахвал мэрэгжил юм байна уу?
Дандаа тоглосон. За, Хоёр нь Санта. 3 сумаар 3 наач. 6 шидчихэж байгаа юм. Юун дээр онсон юм? Санта дээр. Хоёр онч байгаа өмнөг он. Ер нь бүгдийг л онлоо. Гэтэ хамгийн сайн гүн онсон Санта. За баяр үргээ. Тэгээ Санта асал гараа бэлэг. За, өнөөдөр бол 5 гарын бидний төвчтэй. ахнаар болол их юм дотоо байгаа байна уу? Рушагийн бүтээгдэхүүн. За баярлалаа. Наран групптэй баярлалаа. За ингээд та хоёр бол бэлгийн төвчтэй. Одоо ч ер нь шийдгэл үлдсэн байна. За миний дүү бас нэг Гол нь онцлоо шүү. тэр хонх жим сончлоо шүү. За хонх. За хонх юм аа. Цасан охиныг яг авах байсан. За яах вэ? Сохны ард аюул авах уу? Тийм үү? Шийтгэл. Тийм ээ тийм. Харин Хамгийн сайн чаддаг нууц хавьяас үзүүлнэ үү? За шийтгэл. харин Нэр. нууц цав яа. Хамгийн сайн чаддаг нууц авьяас. Нууц Одоо нэг хүмүүс чинь амин сонсон нэг Аа хавьяас. за. Үгүй. Оо цав. Үгүй. Наачаа. яа нэг Сорчин уу төлөгч. Яаж байгаа юм бэ? Үлэн. Энийг тооцооморгүй юм байна тий. Өөр юм хэрэгтэй. За. Энэ бол актер юм байна. Хавьяас чадахгүй. Шууд яалаа шүү. Нууц авьяас за. Үгүй чи бас хийвгүй юм байна тий. Тэр их л урт шиг харагдчих юм да. замбраг уртлыг харагдсан байна чи. Яамна. За та сууч. Сууж байгаа шийдэл. За босчоод яах юм уу? Сонсох юм уу? За босх. За шийтгэл. Та хэр сайн балет чинь бололцоотой хүн бэ гэдгээ одоо сорж үзэх боломжийг олгож байна. Яг энэ зургийг дураач 30 секундын балетын позыг барьж үзүүлэх юм. Яана за ямар баяр. Одоо энд За гарч. ер нь балетийн поз. Балетын та бол поз. чадчих шүү дээ. Яа Та чадна уу? Та чадна. арай чадна. Тайлаа. Дээрээ өстой гоё. Би шийдгийг авсан. Хүмүүсээс хамгийн мундаг нь байлаа. Ямар ч асуудалгүй балет ч бол бололцоотой гэдгээ үзэгч та бүхэн Би ч бүшгийн харуулсан. тоглолт явжсэн шүү дээ. Та ах нь ер нь дандаа шийдэл золбоод ах. Ерөөсө бэлэггүй болцсон. Хоёр бэлгийн тоо. Ер нь бэлэг дууссан шүү. За цас өвгөө. Оо голдсон. Цас өвгөө. Цас өгнөөцөө. Цас өвгөн. Та ч бас Та бол даад тоглоом шүү. бас тоглолт юм Олон шүү. жил бодлоо мохно. За зогсож явах юм бол яах юм бол. Яа хараа чи. За хараа байж яараа. Цас өвгөн биз дээ тий. Аа. За юу цааваад. Зогсож. Шийтгэл эдгээр хүүхдийн киноны дүрүүдээс та өөрийгөө алинтай төстэй гэж боддог вэ? Сонгоно уу? Яагаад вэ? Дотоод болон гадаад одоо юм аа. За бүгдээрээ сонгоё. За эхлээд Шрэкийн элчиг байна. Энэ бол өөрөө уг хүн бол амар нэг жалчаа тий. Энэ бол нэг мааз. За Симбагийн Энэ бол Пумба. биш ээ. Помбач бол нэг идэм хитгэдэг зөөлөн хүн. Зөөлөн амт шүү дээ. Хийж чадсан чи ах нь айл нь байж болно. Энэ биш Зүүтөг ээ. байна. Ийм одоо хүн биш ээ. Энэ бол За биш ээ. Симбагийн Тимо Тимоч их жалчаа бас юу шүү дээ. За та энэ жил байна уу да? За Зимба. Симба бол одоо кино дэлгэцэнд гарахаараа Симба амьдрал дээрээ арайхан. Кимоно. амьдрал дээр арах нь ингээд юм. За яг амьдрал дээр энэ юм. Тэр чинь хөгжилтэй айгу яриа. Ингийн үед болохоор ингээ явчихдаг. Та харалда саарл марлахаа өөрийнхөө өнгийг хар. За шийтгэлээ. ингээ хөөрхөө бидээс бүгд баяр хүргэе. Шийдгэлээ сайн гүйцэтгэсэн юм чи. Тэ? Шийтгэл зингээ бүр арай том билүү гэж. За манай Харан группийн зүгээс барьж байгаа нь Evolve дээр юм гээд брендинг бүтээгдэхүүний дээжээс бэлгэлж байна. За баярлалаа. Баярлалаа. Тэр заргалт байхгүй. Хавд одоо заргалт. За ингээ адилхан. Оо адилхан юм. За баярлалаа. Дүндэд юм болсон шүү. За адилхан бэлгтэй боллоо. Шинэ жилээр бэлэг авах гэдэг чинь хамгийн сайхаа. Үйлдэл бүрээ үзэсгэлэнтэй байлгая. Еврошив. Дур булаан төгс дүрх. Түлип.
Таны гол сайхан хувьсэл хийн. Эвлүү дээр. Манай нэвтрүүлгийн зүгээс СБН-ийн телевизийн зүгээс за Хаби 31 нэвтрүүлгийн зүгээс одоо манай эрхэм хүнтэй зочдтой зориулаад 2025 оны онцлог мэдээ. За энэ мэдээгээ сайхан уншаад өөрсдөндөө энэ мэдээллийнхаа талаар дэлгэрэнгүй ярий. Мэдээлэлтэйгээ хэр санал нийлж байна. Ан жижиг хчээхтэй. Нарийнх чинь ноцтой юм гарлаа да. Ямар амин. Нарийнх бол ноцтой байх хардлаа. За энэ хараа зүгээр. Ярихгүй л даган. Наад чинь бол баярт мэдээ юм байна. Тустай юм уу? Тий. Оо за. За тэр өөртөө сайхан мэдээгээ унших уу. За одоо Батбадарахаас эхлэе. 2025 оны онцлог мэдээ. За Монголын кино урлаг хамт зүтгэж байгаа нэгэн үеийн эрхэм андууд болох Монгол Улсын гавьяа жүжигчин Гомбын золбууд Монгол Улсын гавьяа жүжигчин Батбаатар нар 40 жилийн нөхөрлөлийн түүхээ кинод дэлгэснээр мөнхлөн үлдээж эвдрээгүй дурсамж уран сайхны кинонд найзуудын дүрд хамтран тоглолоо. Бүтээсэн дүрийнхэн тухай хүн дурсамжаар амьдарч дурсамжаараа хорвоо ертөнцид үлддэг хэмээсэн түүний дүрээс бид амьдралын ямар дурсамжийг олж харах болоо. Их дурсамжтай хүмүүс байдгийн шатар тоглоё гэдээ ороод ирж байгаа оройхон ороод ирж байгаа найз жохом зорилго нь юу байв? Найзыгаа ойлгохын тулд найзынхаа амьдралын тухай ярилцах, найзынхаа сэтгэлийг хөнгөлөх, амьдралынхаа бас нэг сайхан муухай янз бүрийн зүйлүүдийг хоорондоо хуваалцаж бие биенээ ойлгож амьдрах энэ нөхөрлийн тухай дурсамжийг энэ киноны энэ дүрээр бол өгүүлэгдэх байхаа гэж бодож байна. За давгаахыг хэвж байна. За оны онцлог мэдээ гэсэн байна. Тодмагна киноны түмэнгийн дүрээрээ Монголын ард түмний зүрхэнд мөнхөрсөн ста жүжигчэнд орж давгүй өвөөгийн ажлаа хийгээд завгүйхэн нам гүмхэн амьдарч байна уу? Түүний хувьд сайн өвөө байхын нэгдүгээр тавигдаж байна уу? Эсвэл шинэхэн уран бүтээлийн ажлаа чимээгүйхэн амжуулж яваан болов уу гэж. За яг өвөөгийн ажил бол одоо өдөр тутмын ажил болсон шүү дээ. Тэгээ би ч одоо маш охиндоо бол бас хайртай одоо салж чадахгүй болсон. Амьдралын мань талаас илүү хувь нь ач нарынхаа төлөө. За тэг үлдсэн хэдэн хувьдаа яг ажил төрлөө хийгээд гээд яг нэг өвөөгийн дүрч кинонд бас байх юм аа байх. Дуудах юм, очих юм. Тэгээд тэр охиныхоо нэг дууг тавьмаа санагдаад тэгээд тэрэн дээр зориудаар би өөр дээрээ хэдэн алдаа хийгээд охиноо дуулуулдаг байхгүй юу? Тэр их сайн болсон гэж би бодоод байгаа. Тэгээд тэгсэн чинь их сүрхий үзээд 5-6 мянган хуруу лайк зүрх тарих 1100 шеэрмээр 800 хэдэн мянган үзэлт гээл чинь Сая тунд өгсөн. Тий, хүүхдүүд хараад бол уулгаалдаад тэрийг би мэдэхгүй юм. Тэр сайн юм байлгүй гэж бодоод. Тэгээд байгаа. Тэгээ яг охинтойгоо яхан ингээд хамт цагийг өнгөрүүлж байгаа. За, жижигчийн мэдээлэл. Дуусна. За кино урлаг өөрч өгцснээ 90 жилийн ойгоор шар гэгээ киноны хорл гарвын дүрээрээ хөдөлмөрийн хүндэт медалаар шагнагдан ээжигээ хамгаалсан баярлуул ачийг нь хариулсан жүжигчин жиж жаламт 2025 онд эндүү ээлтэй байлаа. Эхний шар мэдээ. За ингэсэн байна. Энэ дээр яг шар гэгээ киноныхоо дүрээр авлаа гэсэн байна. Ер нь бол яг нөгөө төрийн ордноос төрийн тэргүүнээс авна гэдэг дээр одоо нөгөө ээж яалтчгүй айгүйх баярлсан. Оо ямар гоё чи өстэй авах хэрэгтэй. Одоо би чинь насаараа л явлаа штэ. Сургуулаа төгсөөл аймгийнхаа театрт ажиллаж байгаа л сүүлийн жилүүдэд яг нөгөө кинон тоглоод хүмүүс энэ хаанаас ийм хүн гинт гараад ирв. Гинт нэг жүжигчин нэг кинон тоглоод одоо шагнал авчлаа гээл зарим мэдгүй хүмүүс бол тэгж бодож иж магадгүй. Тэгээ яг одоо орон нутгийн театруудад бол олонд танигдаагүй одоо мөрөөр ажиллаа хийгээд явж байгаа өчнөө одоо мундаг уран бүтээлчнэр байгаа штэ. Тийм гавьяатууд байгаа. Тэгэхээр одоо тэдгээр одоо хүмүүсийн л адилхан орон нутгад ажиллаж агаад Улаанбаатар дээрэл одоо сүүлийн жилүүдэд кино уран бүтээлүүдээр ажиллаж явж байгаа. Тэгээд яалтчгүй л одоо нөгөө шар гэгээ киноны дүр бол кино бол тэр чигээрэл одоо монголчуудыг тэр чигээр нь үзээгүй юм бараг байхгүй хүмүүсийн зүрх сэтгэлд хүрсэн байдаг болохоор тэр дүрээрээ авлаа гэж бас санагдчихж магадгүй те.
Энэ амжилтаа 2026 онд ямар уран бүтээлээр мэлах төлөвлөгөөтэй байгаа болоо гэсэн байна. 2026 онд бол бас яг өөрийгөө дахиад шинээр сорьсон одоо өөрийгөө л ерөн сорьж өөрийнхөө аль болох би энийг чадахгүй байх та гэсэн юм аа л ер нь хийхийг айгүйх боддог. Тэгээ тийм дөрүүд бас гоё орж ирэх байх гэж бодож гин бас бодсон төлөвлөсөн ажил байгаа. За дээрэс нь одоо дутуу хийдэг тоон кино маань он гараад нээн. Тэгээ энэ киноныхоо маркетингийн албанд бол би. Тэгэхээр та бүхэн маань намайг бас сайн дэмжээрэй. Тэгвэл оны онцлог мэдээтэй санал бол нийлж байгаа юм байна. За, дараагч мэдээж. СБ-ийн телевизийн оны онцлог мэдээ. Монголын театрын урлагт 40 гаруй жил зүтгэсэн жүжигчин оюундар оны эхэнд төрдөн үсүүлэн ардын жүжигчин цалоор Энгрэ мэл алгалаа. Театрын тайзнаа болон кино дэлгэснээ мөнхөлсөн олон 14 монголчуудын зүрх сэтгэлийг эзэгнэсэн эрхэм жүжигчин инхүү төрийн дэд шагналыг хүртсэнд Монголын ард түмэн төдийгүй тэнгэр додсон агуу жүжигчин Жамсран жав агснанч бас охиноороо бахархан харж баярлсан бизээ гэсэн байна. Тийм үнэхээр сайхан басан л доо. Ер нь бол ингээд драмын урлагт буюу энэ урлаг гэдэг энэ том агуу тоогоонд ёстол 40 жилийн өмнө анх алхаж орж ирсэн. Тэгээд театраас эхэлж ажиллаж эхэлсэн. За тэгээд үнэхээр сайхан одоо тий шагнал авна гэдэг чи одоо энэ хугацаанд хийсэн ажлынхаа үр дүнгээр дүгнэгдэж шагнал авж байгаадаа үнэхээр их баярсан. Гэвч одоо намайг шагнал авахд одоо аав маань алийг хараагүй. Одоо ардын жүжигчнийг авахч хараагүй, гавьяа жүжигчнийг авахч хараагүй. Гэхдээ зүгээр яг ордонд даавынхаа нэрийг 2 удаа додуулсан. Тэгээ би боддtiin тэнгэрээс одоо хараад баярлж ирсэн бахаа гэж боддtiin. Тий. Тэр нь бол одоо миний хариуцлагатай одоо алба хашиж одоо хариуцлага үүрж байгааг энийг хэлбэр тийм ээ. Тэгээ энэ хүний нэрийг бол одоо муу явуулж болохгүй, нэрийг хугалж болохгүй. Өөрөө ч гэсэн нэр хугарахаар яс хугар гэдэг шүү дээ. Тэгээд ажилдаа чин үнэнч зүтгэж өстой 2 бүр сэтгэлээр зүтгэсний одоо гавья энэ байна гэж би бодож байгаа тийм. За энд ингэсэн байна. За оны онцлог мэдээ Монголын хэзэнт гүрний байлдан дагуултын алтан эрний домгот түүхийг өгүүлэх 1242 өрнөдийн босгон дээр хэмэгт улсын уран бүтээлчдийн хамтарсан уран сайхны кинонд Монгол улсын гавьяачсан гамбын зулбаа дүр бүтээлээ гэсэн байна. За Монголын кино урлагийн сар болсон шилдэг уран бүтээлчд болон Холливуудын шилдэг жүжигчид за би гадны хүнийг унших гэж хаална шүү. Рэй Стивен Английн жүжигчин Жереми Марк Джонс зэрэг алдартнуудыг нэгэн дэлгэснээ багтаас нь өсвөр уран бүтээл кино дэлгэснээ гарч ирлээ гэсэн байна. Хүмүүстэй гэж байна. За тэрний төгсөн дараа хуваар уншиж байна. За энэ бол үнэ. Зинзихний яриа үнэ. За ямар ч хэлсэн одоо үнэхээр Монголын энэ одоо их Монгол улсын түүхийг бол одоо бид бүхэн яриад ч барахгүй, уншаад ч барахгүй, хийгээд ч барахгүй хэдэн үеэрээ одоо энэ түүхээ монголчууд хийсэн ч одоо бэлэн ийм одоо нэгэсэндээ дэлхийн түүхтэй Монгол улс юм да гэж одоо би бол хувьдаа боддог. Нэгэхэн хэсэг тийм ээ. Нэгэхэн хэсэг шүү. Одоо их хэдэн Чингис хааны ууган хүү Батхааны Европын одоо дайлан мордлтын үед одоо миний тоглосон бол Сүбэдэ Баатарт одоо нэгсэндээ зөвдөгч энжин гэдгээр одоо явж исэн. Одоо түүхийг бид бүхэн сая ингэж Европт очиж Англи, Австри, Унгар, одоо Монгол, за тэгээ Холливуудаас бас нэг ганц 2 ланжгарууд ирсэн. Тэгээд нөхдүүд ирсэн. Тэгээ ингээ бид бүхэн хамтарч одоо Унгар Будапешт хотод бол одоо 70 хоног зурганд орлоо. Хамгийн гол нөхөр одоо Батхан тоглосон манай болдын хэлс өгöd шүү дээ. Оросын нэг Батхан хийсэн хаардаг нэг хүүхэн шиг нэг тийм нэг лусын даги шиг нэг Батхан байдаг шүү дээ. Фантаст хийсэн тийм. Тэгэнгүүт дэлхий хэрвээ Монголын түүхээр оролдох гэж байгаа бол Монгол хүнэл тоглохгүй бол Монгол хүн Монгол хаандаа тоглохгүй бол өөр хэн ч нэг тоглож чадахгүй гэдээ манай болд нэг хэлсэн байгаа шүү. Үнэхээр тийм юм байл. Тэгээ миний хувьд бол одоо дараа өнөөдөр театрт хамгийн ахмад гэдэг шиг энэ одоо Европ руу явах энэ том киноны төсөлтүүд би одоо хамгийн ахмад нь ингэж явсан. Доорон бол одоо
36 дүүг одоо дагуулж ингэж хэлэг автгалсан байдгийг. Тэгээ морины одоо каскадиорын ингээд тэгэл 6 жижигчин тэгэл бөөгийн түүхчдийн ингээд бид нар ерөөсөө ингээд дархан ойдлчин ингээд ерөөсөө яг зориултаар бид нар ингэж л очиж бид нар тоглоно гэдэг. Тэгээ ингээд очисон ерөөдөө бол одоо эрхэм найруулагч бидрийг очиод амрааж байгаа дараа нь ингээд зохиолын ерөөдөө уйлсан чинь түүхч мөхч сонсоод ийм байж болохгүй ингээд түүхч тэгж яхад бид нар сонсоход бас юм байж болохгүй гэх тээ. Одоо жишээлбэл Батхааны өргөө ингээл буухад одоо нэг өмнө говийн нэг жимбиний гэр нэг хоёр гэр давхралцсан байдаг шүү дээ. Нэг тим гэр ингээ зураачин тавьдсан. Энэ одоо хааны өргөө. Ийм хааны өргөө байж болохгүй. Хаан бол ингэж боонаа. Өргөө нь ингэж боона. Хатт нь ингэж боона. Одоо ингээл бүгд одоо яг ийм журмаар одоо ингэж боонаа гэд. Ингээл эхэлсэн. Тэгэл найруулагч нь хөөх юм. Бид нар биенээ даддаг бодсон юм байна. Танд бодсон юм байлаа гэдэг дандаа монголчууд тоглоно энд чинь. Яг монгол ахуй дээр нь монголчууд тоглох гэж байгаа учраас тэрвээ ингэж хийсэн тохиолдолд бид нар Монголдоо очиод монголчуудын нүрийг харж чадахгүй. Тэрэн дөр бол одоо бид нар бодохгүй л бид нар энэ асуудалд орно. Энэ бол Монголын түүх. Тэгэл манай түүхчээр ингээд үндсэндээ зураг авахаас өмнө бид нар бараг 10 хоног яг энэ зохиолын ингэн тэгэн зураач мураач гэл ерөөсөө тэгээд холц дуулга муулга хоёрог дуулга муулга одоо энэ хоёрог дуулгууд маш гоё хийгдсэн байгаа шүү дээ. Бүх жанчдын хоёрог дуулга энийг одоо манай бэлгээ хийсэн шүү дээ. Тэгээд яг ийм л байх шүү дээ. Одоо Батхааны дуулга муулга бүгдийг яг ингэж хийсэн ойдолч баяж. Тэгээд ингэ хийсэн чинь найруулагчсан сүлдээ. За миний хийх гэж байгаа киноны бараг одоо 40-50% та нар өөрчиллөө. Шал өөр юм бодсон байсан чинь өөрчиллөө. Одоо би зарим нэг 50% нь өөрийнхөө байвал яасан юм бэ гэд ингэсгүй. Тэгэхээр за нэрэж тийм юм да. Тэгтэл хэдүүлээ ямар нэгэн алдаа гаргавал очиход эвгүй шүү. Ер нь хүн тэгдэм юм л шүү дээ. Тэгээ ямар ч байсан бид нар бол одоо сая кино одоо бүх кино театраар ингээд нээлттэй хийгээ байж байгаа. Тэгээ ингээд байж өнгөд за одоо хүмүүс одоо ямар нэгэн тохиолдолд одоо ингээд байрладаг шүү дээ. Хаашаас дайрч магадгүй юу ч болгож магадгүй шүү дээ. Тэгэхэд ингээд үзэхэд бол хүмүүс тий гонээр гоё юм шүү. Гоо сайхан байна шүү гэсэн нэг юм юмнууд бид нар ингээд тактикаа чихрүү хатгалаа зарлингууд нь заашгүй тэгээд одоо надад энэ онцлог мэдээ гэдэг бол үнэхээр гоё мэдээ ирсэн байна. Тэгэхээр одоо манай Батхан кино бол яалч явахгүй би мэдээ уншиж байгаа болохоор Батхан кино Монгол улсын бүх театраар гарч байгаа. Ингээд та бүхнийг одоо бас буухаас өмнө өргөнөөр энэ түүхийг сонирхоорой гэж урьж байна. Зааны онцлогтой энийг бас та хэд дурцгаал болоо үлдээж За байгаа. ингээд нэвтрүүлгийн ивент тэтгэгчээ 35 жилийн түүхтэй Наран групп ажиллаж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За дараагийн Шатанд оръё. шатанд оръё. Баярлсан сэтгэлийн илэрхийлэл мерси. Өөрийгөө гэрэлтүүлээ. Суворовски. Бусдаас үргэлж нэг алхмын урд. Сико. Ер нь дэлхийд шинэ жилийн баярын үд жишээ янз янзын ёс уламжлал хийдэг маш олон улсууд байдаг юм байна. 31-ний уунгар бол тэгдэж байгаа. Яг 31-ний ороод бүгд уу. Шилмэл хаан хаях маях Европчууд ер нь бол аймаггүй шинэ жилиг аягүй бүрээ үлээгээл гэсэн онцлогтой байт юм билээ. Йоо хол байхгүй тэр чи ерөөс чихэн дээрээ бүрээ үлээ дард гэсэл үлээ шүү дээ. Тэгээд ямар сая тийм явъя гэдэг бүтэхгүй байна. За одоо энэ хараа ийм зургнууд байгаа юм. Ийм маш олон жимснүүд байна, төрлийн жимснүүд. За тэгээд энэ чи эрдэнэ шиш байна. Эрдэнэ шиш байна. Тийм шиг байна. За хагарсан тавг байна. За энэ галын наадам хийж байгаа хүмүүсийн зураг байна. Тийм байна. За энэ сонгон байна. За эдгээр зургнуудаас аль өөртөө таалагдж байгаа нэг зургийг сонгон давтагдаж болно. Зүгээр ингэ хийж шүү. Цолын чи хүндэт гэж яваад байдаг юм. галын наадам. За та галын наадам. Давтагдаж болно шүү. Эрен бэрэн шүү дээ. За ерөөлч бол галын наадам. За Яг харж ирсэн чи таас авчихлаа. галын наадамаас сонгож болно. Тийм мэндэ дахиад сонгож болно. Сонголоо. Галын наадам уу? Галын наадам гэж байна. За наадах тавг. Хагархаа тавг. Заахын нь олон төрлийн жимсийн сонгоёд. За энэ бөөрийнхээ жимснүүдийг сонгосон. За бөөрийнхээ жимс та сонгосон тий? Олон жимс тий олон төрөл. маш олон төрөлтэй шүү дээ. За таны сонгосон бол таны сонгосон олон жимс бол жимс сонгосон бол та эх оны турш өөрийгөө хөгжүүлж нөөц боломжоо бүрэн дүүрэн ашиглана гэж. За. За энэ нь болохоор Филиппинчүүдийн ёс заншилтай юм шүү. Филиппинчүүд шинэ жилийн үдэш алим, мусам үзэм, чавга зэрэг 12 дугуй жимсээр
ширээгээ застдаг боломжтой. Энэ зоосон мөнгө шиг хэлбэртэй байдаг тул хувь хүний хөгжил цэцгэлтийг илэрхийлдэг гэж үздэг юм байна. Бас гоё өрөөлт. Тийм ээ. Тавг сонгосон бол 2026 онд Аз хиймэр дүүрэн байхыг бэлэгдэлтийм байна. Дайничууд олон хилтерхий болж хагарсан тавгийг таны эх оны Аз хиймрийг хэмжүүр гэж үздэг юм байна. Тэрч байтугай шинэ жилээр гэрийнхээ босгон дээр тавг хагалдаг уламжлалтай юм байна. Орсод байдаг штэ. Тийм ээ. Тавг хэр зэрэг олон хэсэг болж хагарах тусам төдий чинээ сайн гэж үздэг юм байна. Галын наадам. За энэ бол гоё л байгаа л да. Галын наадам. За хэрвээ та галын наадмыг сонгосон бол та эх онд баяр баясгал аз жаргалаар дүүрэн байх нэгууртай гэж. Манай өмнөд хөрш бүгд найрамдах хятад ард улс шинэ жилээрээ галын наадам хийж муу ёрын сүнсийг хөөн зайлуулж сайн инээрийг гэртээ хоримтлуулахыг эрхэмлдэг юм байна. За эх онд бол тэгээд аз жаргал баяр хөөрөөр дүүрэн байна. Гэдэг чинь одоо тэгэл амжилт бүтээл бүх юм дагаад орж ирнэ, эрүүл мэнд сайн байх нь байна, ажил амьдрал. Ерөнхийдөө бид нар чинь бас нэг галыг Авгаахынх бол сонгон. Сонгон. За аль улсах вэ? хэрвээ та сонгон сонгосон бол 2026 онд аз жаргал үргэлж санийг дагах болно гэж. Тий. Хэрв та шинэ жилээ гэрэх тэмдэглвэл хаалганыхаа гадна сонгон өлгсөн айл таруулбал бүү гахаарай. Энэ грекчүүдийн шинэ жилийн өвөрмөц уламжлал юм. Сонгон айлс үе жил аз жаргал ахиц дэвшил өсөлт хөгжлийн жил авчирна гэж тэд үздэг юм байна. Грекүүд бид нар нөгөө цагаан сараараа нөгөө мөс тавьдагтай адилхан гэрэгчд бас сонгоноор Там бурхан буунаа гэдэг шиг юм байна тийм ээ. манай студид зассан хоёр энэ гацуурыг харж байгаа. За энэ хоёр гацуур дээр манай ирсэн зочид маань 2026 ондоо юу хүсэж чинь зорилгоо тэгээ дээрээс нь мөрөөдлөө 26 оныхаа хүслийг нотогритэн дээр бичээд манай гацуурыг чимжээ. За тэгээ 26 оны яг өдийд одоо шинэ жилийн баярын өдөш одоо эсмэн телевизийн зүгээс энэ бичсэн хүсэл мөрөөдлийг уншиж өгье. Тэгэхээр та бүхэн 26 онд за тэр бичсэн телефон биелжээ, юм биелжээ гэж эргэж танилцах нэ. Бид нар ингэж бичих шаардлагагүй ш тийм ээ. Өөр хийж. Түр уншна гэсэн шүү дээ юуны дараа. Дараа жилийн дараа уншна. Тэгэхэд бол танигдана гэсэн. За хүмүүст үзэгчтэй SBN телевиз шинэ жилийн баяртан зориулсан гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалд шинэ жилээ угтаж авах гэж байгаа та бүхэнд зориулсан Хаби 31 нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Монголын урлагийн салбарт өөрсдийн гэсэн өнгө төрх, өөрсдийн гэсэн авиас чадвар, өөрсдийн хөдөлмөрөөрөө үргэлж чимж яваа. Доошоо дүүнэртээ үргэлж үлгэр дуурайл явж байгаа эрхэм хүндэт орон бүтээлчнүүд маань оролцож байна. Одоо тэд маань 2026 оныхоо хүсэл зорилго тэмүүлэлийг бичээд манай студийн хоёр гацуурыг чимж өгөх нэ. Түрүүн би баруун гарт дэше явсан хам. Ингээд уншихгүй шууд тавьчих юм чимчих. 2026 онд төрөө өст алж өгөөсэй гэж бичиж болно шүү дээ. Харин тэгсэн. За чимчи. Чимчсэн үү? Чимчлээ. За өөр авдранд юу? Авдранд юу? Хүслээр цэцгэцсэн. За тэгээд жилийн дараа маш олон хүмүүсийн хүсэл байгаа. Бүх зочдын хүсэл одоо энэ гацуур 31 гэхэд ингээд бүтэн дүүрэх ба. та хэдийг хүсэл биелсэн үү гэдэг тэр яасан их юм хүсэж байна. Би тэрийг антен дээр нэг шиг. Хинийхийг тарсны дараа нэг унших юм байна да гэж жижигдэг. Өөрөө бодоогоо бодол Тэр дими. Яг унш наад турч яг уншаа. яг авч явна гэх. Өөрөө бодно. Миний ногоон болж яхан бүдэг гардаг юм бэл хараа модон харахгүй сайх. За уншсан чи. Банаар хин там уншсан. Тийм нууц бичиж. Цааш харж байгаа цааш. Тэг камер дээр ойгоод нь шүү дээ бас. Ойгоод байна уу? Тэг телевизэн дээр ойгоод харагдаад шүү. Нууцтай авах гээд. Нуухгүй нуухгүй за унш. Тэн тавьсан ш. Оо бүр детач. За мэдчихсэн. Баригдсан да. Баригдсан да. Гарангууд уншаарай. Хүсэлт биелэх болтугай. Яг биелэн тэгээд та нар уншаарай. За тэгээд үргэлжлээд энэ гал тэргийг харж байгаа шүү дээ манайхан да. Энэ гал гэрийн даалгаврыг өгсөн баха. Нэг гэрийн даалгавар өгсөн биелүүлсэн үү? Юмнууд авчирж иргээд хамгийн сайн хувилбартаа баярлаа гэж хэлээд тэр хувилбарынхаа энергийг өөрийнхөө нэг илтгэсэн нэг юм шингээгээд энэ манай 26 онд л хөдлөх гал тэргэнд ачаад явуулах. Одоо би энэ бөгжөө өгөө явуулчих гэж бодод байна.
Тэгээ 26 онд авсарч өгөх байгаа. Шинээр бол Яг батаараа. Сүүний энэ маань одоо амар үнэтэй бо. та тэгвэл тийшээ ирэх юм Энэ шүү бол дээ. одоо миний бүхэл одоо сэтгэл миний надтай бүр олон жил ирсэн энерги бүх юм энэ залбуудыг тодорхойлно очиход бол. Тэгэхээр галт тэргэнд энийг өгөөд явуулчих. Тэгээ 26 онд энэ шүрн 2 болоод алтан нэмэгдэж ирэх болов уу гэж тийм үү? Сүүлийн үед галт тэргийн дээр нь их гараад байгаа шүү дээ. Чамд юу салбитг байхгүй юм. За их дээр юм чинь. Түлшээс шаханд харах юм байгаа шүү. Хацаа Бүдэр хүүгээр. Та тэгвэл тийшээ ич. Дээр юм чинь авсан ч гэсэн бас гоё сайхан дээр юм чи аваасаа тий. Өнөө богон чинь саатаад 27 онд ирэхээр боллоо. Дээр юм Та нар нөгөө богоон чинь яач За ингээд явууллаа. Миний энэ бүгжий чинь эртний идэх юм бол золбоо гэж нэртэй шүү гэж. Булаг шиг. Буцаад эрэхтэй, булаг шиг, дайраад эрэхтэй, далай шиг болоод хоёр сайхан хос шүртэй алтных нь орцсон нэмэгдээд ирээрээ гэж. 13-нд минь нэг аль. 10 болоод ирээ. 13 алтан загсны юм шиг юм. тэгээ явууллаа. Дараагч хувьд. За би энэ цав цагаан байгаа биз. Энэ тэгээд айгүй учир утгатай. Бидний хувьд бол эмэгтэйчүүд бидний хувьд, уран бүтээлч бидний хувьд бол бохирдсон нүрээ дандаа харчиж хайдаг. Яг тэрнтэй адилхан одоо монголчуудын маань амьдрал сэтгэл санаа бүх юм сайхан цагаан байгаасаа бүх юм нь гайхалтай байгаасаа гэдэг үднээс энийг цав цагаан юм бэлэгдэж авчирлаа. Чиго ямар гоё юм бэ? Би айгүй тийм шуналтай юм яриад явуулсан. Гоё муу муухай ямаа сайхан цэвэрлээд 26 онлоо. Би өөрөө ч юу нэг цав цагаан байна. Арвжаад болдгоо гэж тийм. Ардын жишээ Арвун болоод ирэх болдгоо. Хүн болгонд ингээд сайхан байх болтугай гэдэг. Ийш ийчгүй. Тэрэл бол харшгээ. За энийг бол 26 онд яг бүтэн хайрцаг салбитыг болгоод байдаг чи. За За тэгээ 26 он наад чинь бүтэн салбитгал ирэх юм те. Та бол 10 хурундаа яг 10 хурундаа бүгд зогссон шүү дээ. За жижиг. За би болохоор яг бүрээ зориулж бэлдэж ирсэн. Нөгөө өөрийгөө илэрхийлэх зүйл гэсэн. Тэгээд энэ дотор Юу яа. Хүүх бахан будаа. Будаа. Хүүн ганц шар будаа. Алтан будаа. алтан будаа гэдэг. За энэ бол ингээд юм алтан будаага тэр нь би яахгүй юу? Яг бас цагаан будаанд цагаан будаа гар навчрыг Би тав. цагаан будаагаар нь авчрах жагаа тэгээд ер нь алтан будаа байвал зүгээр яг нөгөө гоё юм арай сонирхолтой байх га. Тэгээд энийгээс хийцнийхаа дараа бэлэгдлийн нас үзээд байгаа шүү дээ. Алтан будаа гэвэл яг алт чинь нөгөө уян хатан чанартай. Тэгээд нөгөө хизээч үн цэний алддаг, үн цэнтэй. Тэгээд хамгаалт өтер болдог. Би алтан будаа чи одоо ингээ бүр атга дүүрэн алтан будаа. Авдар дүүрэн гэдэг. 10 хуцаалт их өндөртэй юм боллоо шүү. Хүсэл биелэхэд хэцүү Шуудаа дөрөл юм. хүсэл биелэхэд хэцүү юмнууд явуулдаг. Яха биелэн. Биелэн шүү дээ. Хэцүү юм гэж юу гэдэг тийм ээ. За яг над хийсэн богоноор чинь дүүрэн тийм ээ. Хэдэн тоон ч юм бэ алтан будаа буцаад ирээ. Үржигдээд Орохгүй багш. За ингээд айгүй олон алт аччлаа өнөөдөр. өнөө энэ вагон бол ер нь дээрэмчд таахад бол гоё л боллоо. Буцаж ирэхэд нь гоё юм уу? Буц яг аруулаа болчихт нь гоё. Тэгээ энэ будаа алтуулаа тэр хөвгчид дээр аруулаа болоод ирэхэд нь дээрэмч орвол. Тэгвэл арай өндөр ашиг. Тэгэл одоо дараагийн хэлсэн шиг тийм монголчуудын маань амьдрал ингэ. Ер нь буцаж ирэхэд дараагийн салбитгнууд л орж ирэх юм байна. Тийм одоо настууд Вагон ирэхэд бол нүүрний салбитгнууд орж ирэх юм байна. Тэгэхээр алтан будаа хөвгчид дээр байхгүй. За нэг юм авчраа гэсэн би одоо энд багтахгүй юм одоо яайтай гэж. Болсон. Тэгээд болч шүү. Тэгээ би зүгээр юу яач. Би зүгээр бодлоо ингээл энэ богонлоо сайхан явуулчих тийм ээ. Тэр мэдээж хэрэг миний ажил төрлийн амжилт гэхээс илүү миний ажил сайн муу явах нь миний юм. Тийм ээ. Тэгэхээр би зүгээр ямар нэгэн түрүүнд олбот маань хальт хэлээд юм. Гэр бүлийн юм гэж. Гэр бүл маань амар амгалан өөр хүүхдүүд маань эрүүл байвал за тэгэл тэрэн шиг сайхан эцэг хүний хувьд амар тавь. Нэг их аваж уцаасан амжилт гэдэг хасаа илүү зүгээр л амгалан, зүгээр л зовлонгүй, зүгээр л сайхан амар амгалан гэдэг юмыг л одоо зүгээр боддогч болчиж, хүсдэгч болчиж. Тэгэхээр зэрэг үр хүүхдүүд маань эрүүл, хань ижил маань эрүүл, бүгдээрээ жил болгон, өдөр болгон гайхамшигтай сайхан амьдрал байгаа.
өдөр болгон ямар нэгэн зовлон гачил таарахгүй байна гэдгийг өдөр болгон гайхалтай. За өдөр болгон сайхан аз жаргалтай, өдөр болгон тайван. Юм хүн зөхгүй мө? Юм хүн зөхгүй мө? Хөөж миний Айгу өөрсдөө. Энэ хамгийн шуналтай загсан би дултаараа. Жохон борооч юу. Энэ усад ямар гоё тийм соёлтой загч юм. Хэд нэг 13 онд маань алтаг болж явуулсан. За батбар. Ер нь бол монголчуудын нэг хань ижилдээ салхад бэр цэцэг бэлгэлж тэрнийг үнэрлж хадгалж хайрлж явдаг. Тэгтээ зэрэг биеийн аль нэгэн хэсэг өөрийнхөө үнрээ шингээсэн зүйлийг хадгалуулж хүслэн шивнэж явуулдаг. Тийм учраас би энэ Ингирийн алчуурыг өөрийнхөө хүслийг бодож шивнээд миний хүсэл бол мэдээж уран бүтээлч хүний хүсэл цаана хань ижил үр хүүхэд аж гушнаар байлгүй яах вэ? Би сая 3-4 жилийн өмнө нэг дэндвийн бүрбд орж байгаа нэг Чингисийн тахилга гэдэг нэг ном байдаг. Тэрний жамуухан өчлөгийг уншсан байгаа. Тэрүүгээрээ нэг бас нэг уран бүтээл хийх гэсэн зорилго байгаа. Тэр юу маань хүсэл маань энэ жилээс хийгдэж эхлэх байх гэж бодож байгаа. Тэр зорилго минь бүтээсэй гэж ягаад. Тэгээ бас бус энэ Монголын бүх уран бүтээлчид маань бүгд өнгөлөг өдрөг аз жаргалтай яваасаа. Миний Монголын ард юм уран бүтээлч урлагаан ойлгож, урлагаан дээдэлж амьдраасаа гэж хүсэж ирээ. Хүслээ шивнэ хийчихье. За ерөөл тусгай. Наад чи олон түүхэн киноны мөнгө явуулах нь дээ. За ингээд 2026 он руу галт хэрэг маань хөдлөх болно. 26 онд нь хүссэн, зорьсон, биелсэн, шивнсэн хүсэл болгоно биелэх болтугай. Миний засаа охин бэлгийн наваад. Энэ баран. Энэ жил Наран группийн маань 35 жилийн ойн баяр төхөж байгаа. Тэгэхээр одоо Наран групп маань надаас ах болоод тийм болж байгаа юм байна. За эндээс. За Би яг юм. Бид яг вэ. Суглааныхаа билгийг суглааныхаа билгийг. За баярлалаа. 35 жилийн баярын мэндийг хүргье. Тасалдгүй маш их байсан. За ингээд бас манай нэвтрүүлгийн бас ивент хийвч Ботика энэ билгийн жил болж байгаа чинь хэдүүлээ дарсаа зарлаа. Тансаг мэдрэмж эмгтээлэг төрх пүнт дрома. Таныг тодорхойлох дүр төрх DS Дамат. Тэр 2026 он октав цай. Дарс. Шампанс. Тэ. Италийн алдарт Ботика брендийн дарс. Харийг ботоо зураг. Алтны холжтой. Гол. Гол. Sorry. За. Хамгийн актер буудсан ориглон дарс байлаа да. За манай хэд 26 оныхын ажил үйл амьдрал нэстэ цэцгэлж өгөх нь дээ. Цэцгэлж Оргилж өгөх. буудаж За. Хүүгийнхаа залуу уран бүтээлчдийнхээ өмнөөс та бүхний зааж сургасан, та бүхний өдөө хүртэл авчиж ирсэн энэ сайхан урлагийн салбарынх, энэ сайхан хөдөлмөрийн өмнөөс маш их баярлалаа гэж хэлье. За баярлалаа. За одоо тэгээд мэдээж хамгийн томсолтой миний найз зогсож байгаа миний хөшөөлөндөө одоо тэгээд яах вэ? Тэ ууж хамаагүй хэлдэг шүү. Тийм үү? Тий. Тэгээд ингээ харахаараа дангийн дарах гэдэг үү. За ингээд за сайхан байна. Өнөөдөр тэгээд Эсфэн телевизийн уран бүтээлчид хамт олон эрхэм хоёр дүүдээ. За бид бүхний одоо бас энэ сайхан оны босгон дээр энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан явдалд одоо уран бүтээл бидний хувьд ах эгчийн хувьд маш их баяртай байна. Ер нь шинэ жилийн энэ сайхан нэвтрүүлэгт ороход бас оны энэ торгон мөчөд ороход бас гоё байдаг юм. Би бол их дуртай орж ирээд студийн одоо сайхан гэрэлтсэн модсод ингээ харахаар бас сэтгэл их хөдөлж байна. За мэдээж одоо ингээд 25 он маань улирч шив шинхэн 26 он маань гарахад тун ойрхон боллоо. Тэгэхээр гарч байгаа 26 ондоо шинэ ондоо түрүүний одоо манай ардын жишин дараагийн хэлдэг шиг цав цагаахан цасан дээр одоо
маш сайхан одоо мөрийг гаргаарэ гэж одоо хүсэж байна. Монгол түмэн эрүүлэх байгаарэ гэдэг одоо ерөөлийг л одоо энэ нэвтрүүлгээр хэлмээр байна. Тэгээ та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе. За шинэ оны За ингээд хангинаад ихээр уумар санагддаг шүү. За их хүндтэй студид төрөлцсөн ирсгээ их хүндтэй зочдтой зориулаад за мэдээж үзэгч хүмүүстээ зориулаад нэгэн сайхан гайхалтай уран бүтээл Зайдууны мэдлэгээ барихаар хүрэлцэн ирсэн байгаа. Монгол Улсын гавьяа жүжигчин хар шамтлагийн дуучин Ширчмаагийн баасан дурж таныг хөөрж байна. Тавцгано. Баска. Яста дуугийн сонсч өдөр чинь те. Тэгдэг. Шинийхний хүслээс зүхтаа хизээ би чамдаа очих боо хигсэн үг бүхэндээ харуулсаа хэрийн салхи шиг нисэн одлоо яг ибахи хүссэн юмсанда яруухан дууг минь чимэн сонсороо яг ибахи хүссэн юмсанда яруухан дууг минь чимэн сонсороо яруухан дууг минь чимэн сонсороо бодлын шоу чиний минь зүү буцаад ирээч гэж чиргэж байв уу бусдын зүрхнээс харамсан юмсанда буруугаа чи над дээр давхаарай яг ибахи хүссэн юмсанда яруухан дууг минь чимэн сонсорой яг ибахи хүссэн юмсанда яруухан дууг минь чимэн сонсорой яруухан дууг минь чимэн сонсорой Баярлалаа үзэгчдээ SBN TV сабын 31 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар аз жаргал нэлээдгээр дурсамжаар дүүрэн та бүхэнд хүрэлээ. Дараагийн дугаар үргэлж баяртай SBN хаби 31 шинэ оны мэд хүргэе. Шинийхний хүслээс зүхтаа хизээ би чамдаа очих боо хигсэн үг бүхэндээ харуулсаа хэрийн салхи шиг нисэн одлоо яг ибахи хүссэн
юмсан да яруухан дуу минь чимэн сонсорой яг и бахи хүссэн юмсан да яруухан дуу минь чимэн сонсорой яруухан дуу минь чимэн сонсорой яг и бахи хүссэн юмсан да яруухан дуу минь чимэн сонсорой яг и бахи хүссэн юмсан да яруухан дуу минь чимэн сонсорой яруухан дуу минь чимэн сонсорой Баярлалаа. Бай бай. Шинэ онд уулзъя.